Сайн талууд надад зүүн би үний амьдрал рүү өнгөж өөрийн цагийг бухимсал хувийн амьдралд оролцсон буруу гэдгийг үхэмсэл хорвогийн сайхан зүсэг мэдээ дуулаг галцсан үү болоог өнөвшин зүсийн дараа сэтгэл хандлан үү гэлчгэл байсан тайван цагийн ямар нэгэн мэдрэмжийн тухай хэл хүүхдээ бид бүгдээ амьдралыг тэнэ мэдэж байгаа нь хүүхдээ өөрсдөгөө төсөлөх гэж юу миний ертөнцийн гаралтай олон сайхан зүсэг огт тараагүй байж өгт мэдээгүй байж миний ертөнцийн асуулаа муу мохот тэгтээ хизээч хизээч мэдрээгүй бол миний тухай ярианы сэтгэс хоол асар хоол хамгийн сүр болсон мэдлэг сүсэн арга мэх жангал зовлон хувийн амьдрал дэлхий дээр хөдөлгөртний амьдрал өрөө дайм ба эйх yeah